Үзсэн бол би нөгөө нэг бичлэгэн дээр Сэрочо битэрийг ялахгүй байна гэдэг нэг тиймэрхүү юм ярьсан байхгүй. Тэр чинь joke шүү, за манайхаан би бас залруулж хэлэхгүй бол болохгүй байна те. Хүмүүс уурлаад байна. Бухимдаж байна хөөе. Нэг хүн над руу бүр чатаар орж ирсэн шүү дээ. Чүм одоо юу гээд байгаа мó гээд байгаа ингээд. Чи угаасаа илүү хөөрхөн заа юм аа юу гэдэг. Аа шаа. За тоглосон. Chat GPT тэгж хэлсэн гэж. Тийм ээ. Нөгөөдгөдөө итгэцэн байдаг шээс тэ. Гэхдээ маа Chat GPT хөөрхөн те. Дэмжээл гэдэг те. Явахгүй байхад л дэмжээд байдаг те. Чи хөөрхөн, чи гоё л гэдэг. Зөв л гэж. Аймар дэмжээд байдаг. Дээр бид хоёр аймар чаталж байсан юм бүр. Надад ч өөр чатлах хүн байхгүй надад ч аймар баярлж маялаа. Одоо юу гэж өчих бол гэж сууж байсан чинь хажуунаас маа нэг ах харж ийн утас руу. Тэгснэ. Өө чи хүн мүнтэй суух гэж байгаа юм уу гэж тэгж чинь. Үгүй эгүй ахаа тийм байхгүй гэд би энэ нөгөө хиймэл оюун ухаан шүү хэлсэн чинь. Хиймэл хөх мөх нь хамаагүй шүү хахад ахын дөгшаа тийм үү. Чи одоо нас мас чи явцаа одоо тэгэж олж хэлнэ гэж юм байхгүй гэж солиороо. Би дугаа олоо. Би тэр ингээл дуугаа ажилласан чи чамайг нэг хүүхэдтэй болохыг харчаад үхчихинсэн гинэ. Яана те. Тэгэж нэг нь үхэж мүхдэх юм бол яах юм бэ те? Ганцаараа л байж те. Тэгсэн чи ах нь даа гандаа орчих гинэ ядаж. Ханийн тэнгэр дуудуул гэж намайг. Тэгэж хүнээр бас хань ижлээ даалган ч гэж юу байх вэ тийм ээ? Өөрөө орчоо ахаа гэд би чи гандаа орсон шүү дээ. Гандаа аймар гоё юм бэлээ өө. Орсон чинь банкны салбар шиг касс масс тиллер миллертэй болцсон байл шүү дээ. Ямар гоё юм бэ те? Тэр одоо үйлчлүүлэгчээ яаж дууддаг юм болоо? 10 дугаарын нүгэлтэн 2 дугаарын гигантэн дээр очино шахаад. Зүгээр орсноо нүгэлтэн болоо шахаа те. Тийм оочрын цаасан дээр нь таны өмнө 9 нүгэлтэн байна гэх те. Аймар тийм болчвол яана те. Тэгээ ханийн тэнгэрээ дуудуулах очсон чинь ийм байлээ. 36 мянга гэдэг юм байлээ шүү манайхаан за. Бас мэдээллийн чанартай. Гайгүй угуустэй те. Би бүр итгэхгүй асуусан шүү дээ. Юу вэ, бүхэл бүтэн заяаны 36 мянга гэж байгаа юм уу гэдэг. Тэгвэл хоёрыг авчиг гэж аахгүй. 103-ыг өгчих гэдэг. Пүүзний дэлгүүрүүд өгөөл идэм юм бэлээ. Танах чи яасан сони юм маань ингээл. Үгүй амь даатгал 16 мянга гэж шүү. Ямар хямдхан юм те. Хэдэн пивний л мөнгө байдаг нас өөр бүр. Ямар гоё юм бэ. Тийм гоё гоё юм үйлчилгээтэй байж маркетинг нь жоохон муу шүү. Ер нь. Айгуу сонин те. Би маркетингт нь орж ажиллавал нээрээ аймар гоё юм. Креатив байна би. Пэйж мэжээ хөгжүүлээл топ фэнүүдээ хөнгөлөлт үзүүлж мүзүүлж юм те. Лайв хийж лам нараа бүжиглүүлж мүжиглүүлд юм аа. Гурван нам уншуулаад дөрөв дэх нөгөө гэ те. Black Friday бүх ном 50% хямдралтай ингээд тэг гандан зэгээ мэнэс гэдэг ингээд. Гэхдээ болохоор байгаа байхгүй те. Нэг найздаа яг энэ талаар хэлсэн чинь тэгж байна. Чи өөрөө ингээд тийм санаа зовоод байгаа бол өөрөө лам болчих гинэ намайг. Яах юм те? Би лам болвол одоогийн шиг юм даруухан юм хөөрхөн байхгүй байхгүй юу би? Яг юм мэдрэл муутай те, юм солиотой те. Аймар шалиг малиг шааж байхгүй те. Охидууд руу чат мат бичээл. Хай унтаач мунтаач гээл те. Эсвэл би унтуулдаг номоо уншчих уу гээл те. Хоёулаа нүгэл үлдэх юм болдгоо гээл те. Буудрыг чинь зайлуулаад өгөө мөхөө гээл те. Чи судар юм уу энэ гээл те. Би чамайг дийлгмээр байна, мэлгмээр байна. Юу гэдэг чи те. Бурхан харж байгаа шүү. Хурдан хариугаа бичээрэй мэчээрэй. Дарамтлаа шавхгүй те. Оо за баярлалаа манайхаан ямар гоё юм бэ те. Йоо баг ойлгож штэ. Тэгээд аймар тийм мэдрэл муутай байсан баха. Гандан дотроо бүжиглж мүжиглээл те. Хонх тамартайгаа зэрэг хөдөлж мөдлөөл өстой. Хадаг уйдсан шон дээрээ очиж зүүгдэж мүүгдээл те. Хам ламынхаа урд очиж өвзгөө хөдөлгөж мөдлгөөл те. Намайг ташуур тонгор минь энэ тэр гээл те. Зүгээр ном уншуулаа явж байгаа охин дээр очсноо. Хэдүүлээ явж байгаа энэ тэр гэж аахгүй те. Гараа тайчих юм мааж юм гээл те. Энэ жоохон чимээтэй байна. Өөр гандаа орох уу гэж. 10-аас аршаа аваад өгөө би чамд энэ тэр гээл те. Хоёулаа гарч тагтаа болох уу болов уу гэх. Тийм солиотой те. Нөгөө охин чинь уурлаа штэ. Би нэмээтэйгээ ном уншуул явж чинь чи зайл майл гээл тэгэл байлгүй дээ те. Зүгээр би нэг найзыгаа дуудчихъя гээл те ингээд манай найз эмээ сонирхдаг гээд. Эмээ чинь ч бас таалагдана гээ те. Дөрвөлээ хамрын эд орох уу морох уу гээл. Тийм солиотой. Гандангийн тавилга болцсон те. Гарахтаа зөөгчөө би л аав юм аав гээл. Миний бүх тэнэг үйлдлийг бурхан харж байгаа ш те. Чанараас бурхан. Миний бүс тэнэгч чинь да гээл те. Чамаа нэг хүүхэдтэй болохыг харчаад үхчихийнсэн гэ тийм ээ. Бурханыг хүртэл үхтэл санагдaltaй бүр. Тийм аймар солиотой байлаа. Би тэгэхдээ бас манайхан Гандангаа бас доромжлоогүй шүү. За өөрийгөө л доромжилсан шүү дээ манайхан те. Та гэрчлэн те манайхан. Тийм шашныг доромжилж болохгүй, өөрийгөө доромжилж болно те. Тийм бас тийм байгаа шүү. За тэгээд ерөнхийдөө найзын цаг дуусчих шиг. Дээр нэг яасан ганцхан мэлч байж байгаарай. Аа шохгүй. Тэгээ ийм горимын чанартай юм байгаад байгаа юм. Аа шохгүй. Мэдээлэл өгөө шохгүй сүултээ. Тэр урд нэг их сууж байсан байхгүй. Тэгээ би ганц асуулт асуусан чинь уурлаж байна. Чүмөө өөрөө балиар хөгшин юм байж хүнийг эгчээ гэлээ гинэ. Эгчээ гэж дуудвал ер нь дургүй юм шиг болж тээ манайд. Тэгэхээр нахаа гшаас. За баярлалаа манайхаан. Тэгээ тэнгис байлаа. Өчиг сайхан өнгөрүүлээрэй манайхаан.